За хай зүрхнүүд минь ээ тун удахгүй Монгол Японы pop соёлын өдрөлөг 2025 7 сарын 27-ны өдөр 12 цагаас зайсан хийлд болох гэж байгааг мэдсэн л үсттэй. Мэдээж энэхүү арга хэмжээндээр манай хамтран ажилладаг та бүхний аль хэдийн сайн мэддэг болсон Kero Store маань хүлээж байх болохоор тэндээс шууд худалдан авалт хийх боломжтой шүү. Юу авч болох вэ гэхээр аниме хүүдий, подволог, аниме фигурнууд, аниме пин, түлхүүрийн хасар стикер наалт гэх мэтчлэн маш гой бараанууд олон сонголттойгоор зарагдахаас гадна худалдан авалт хийсэн хүн бүхэнд тодорхой хэмжээний урамшуулал өгнө. Тус арга хэмжээндээр очихороо манай гоёхан Kero Store дэлгүүрээр заавал зочилж худалдан авалтаа хийгээрэй за. Дэлгэрэнгүй мэдээллийг 8055 3380, 8655 3380 дугаараас асууж болно. Ингээд хамтдаа Sakamoto-гийн өдрүүдийн 3 дугаар анги хүлээ авцгаая. Битүү тулааны дараа шин чадвараасаа болоод хүнд гэмтэл авсан болохоор Sakamoto өөрийнхөө байнга очиж эмчлүүлдэг байсан эмээ дээр очиж зүү тавиулж байна. Юу эмээмэ гэж юу? Тийм ээ. Тэр бол алуурчдын дунд бурхны гар гэдэг нэрээр алдартай ямар ч тулааны шарахыг бараг л бүгдийг нь эдгээчдэг гин шүү. Ямар сайндаа 98 настай хэрнээл шин эмээ гэхт нь уурлаад гэн гэмээлээ. Шиний шин чадвар маш их энерги шаардаж ашиглахад нь бүх амьсгааг нь зогсоодог учраас өдөрт 5 минутаас илүү ашиглах юм бол өөхөх аюултай байна. Хажуугаар нь лүү маань бас дотор муухай оргиод өглөө эмээч гэж байх шиг шаардаж байхгүй юу өөр яадын. Эмээ сэтгэлээрээ мисо шүл мүл өгөөд байна бас. Манай эмээ бол Sakamoto ахын булцгар биеинд нь хуруугаараа хүрээд л өөрийнхөө уур хилэнг ямар их нууж ганцаараа шаналж байгааг нь мэдчдэг Ванга гэхэд бараг л болондоо. Sakamoto эмээ дээр алуурчин байхдаа л ирж байсан болохоор 5 жилийн дотор миний коучин яасан их таргалаа вэ? Энэ жингээр бол хүчнийхээ 30%-ийг л гаргаж чадах юм байна. Энергийг чинь нээгээд өгье гэснээ илэгдэн ачтیں۔ Харин нөгөө талд Aoi дээр минималист ирчихсэн Sakamoto хааны хурдан хилээд хинэ тэрэгэд ихнэрийг нь ёстой дээрлэхэл хамаг юмыг нь базаж бөмбөлөг болгоод л боож моогоол. Харин Aoi шууд л минималистэд хариу үйлдэл үзүүлээд ёстой нэг дэлгүүр эвдэлж химэглээд эргүй юм уу гихгүй юу гэд дүрэ хувиргаад хүй тэгэхээр Aoi биш ойр дэрийн Nagumo байжээ. Sakamoto маань ихнэр охиндоо санаан зовоод Nagumod дэлгүүрээ харж байгаа ч гэж даатгсан юм байна. Хэсгүй маань Pisuke шувуутайгаа харж байгаагаас цаадахыг хармаар гэл доошоо хартал дүрээрээ апатай алхаад явчихин. Нөгөө буугаараа шилээ нэвтлээл буудсан чи апатад юу ч болдгоо шүү. Ашгүй нэг юм бодлороо холбогдох хүнтэй боллоо гэдэл баярлаад Хэсгүй рүү маань дайрч байна. Авралын бурхан Sakamoto лифтнээс баатар шиг л гарч ирнэ. Алуурчин минималист би 432 хүн алсан. Гэхдээ л гунигтай байна. Чи намайг ад жаргалтай болгож өгч чадах уу матах уу гэд хуцаад алсан хүний тоолдог их гаж гар юм шиг байгаамаа. Nagumo зөөр цохилтоос нь гяс бултаал уцыг авцсан. Исларын дугаар идэр байдгүй сууг юм бэ? Ядчихад ямар цөөхөн найзтай юм бэ гэд үнэн даапаалж ийна. Минималист бөөн уур үджин юм уу бандман гэл дайрсан ч Nagumod ямар ч нөлөө үзүүлсэнгүй. Сүүлдээ алга болцсон. Харко мен сайгүй хайж идэл хүргүүрийн шилний цааталд дахиад нэг минималист бас л дооё болж байгаа юм шүү. Манай Nagumo тийм том биетэй гарыг ганц гараараа багалзуурдаад өргөцсөн халаас малаасыг нь ухсан шээ. Пүү ийм өнкаагүй жижигхэн биетэй чапаг яаж нааг дийл чадчихна гэл Харков шок. Тэгэл авч явдаг цүнхээ ухаал би бол их найрсаг учраас яаж өгөхээ сонг монг гэл эсэргүүцээд ахаар нь хүчээр аманд нь шоо хийлгэж сонгуулад 3 гарч байгаа байхгүй юу? Тэгэд лаа зонгоолгогчоор жижи болгож байгаамаа гэж. Дэлгүүр нь бол мэдээж будаа болсон. Харж байгаастай тий. Цамхаг дээр Sakamoto апат 2 үзэлцээр их удаа үзэлцэнэ. Цаадах чинь хурдан тураад хурдан дуусгыг гэсэн ч эмээ дэлгдүүснээс болоод турч чадахгүй болсон байдیں۔ Апат нөгөө уцаараа зүсэж алах гэсэн ч болдгүй. Тулааны үеэр нэх гой үрчгсэн байсан цамхагууд бүгд нураад ийм эмийг апат угаасаа төвчж чаддгүй болохоор цэгцлээд энэ хооронд нь Sakamoto за гяс турчий гэл дасгал хийсэж өггүй бүр үнэхээр турдгүй шүү.
Тэгэхээр эмээ маань илэгдэхтэй нээрэл энергийг нь нээгээд турахгүйгээр тарган биендээ дас гэсэн юм байна. Хамгийн чухал зүйл нь гэвэл тарган гэдгээ өөрөө мэдрээд өөрийгөө хүлээн зөвшөөрч турахгүй байсан ч хангалттай хүчээ гаргаж чадхад суралцах юм байна. Сүүлдээ энэ хоёр чинь лифтэнд сууж агаад л бараг нисэж байгаа юм шиг л агаар дээр нэгийгээ үзэж нэхий дээлээ тайлалцаж байна шүү. За юм дээл мэл олоо явчихвэ тий. Апатч Сакамотог биширч миний хамгийн удаан тулалдаж холбогдсон хүн бол чи байлаа. Баяр үргээ удаан ярилцаач броол гэж байна. Дүрсэлэгдлээ. Байнга хоол эргүүлж явдаг Осараги Шишиба хоёр маань рамены наадам дээр очижсэн зочилж хоолунд идсэн биш. Эхнэр рамен дээр нь Осараги халуун ногоо хийгээд идшгүй. Дараагийнх дээр нь Шишибагийн авах гэсэн бүх яншууг нь ганцаараа аваад 3 дахь дээр нь мэдээж өвглийн соусыг Шишибад авч өгч ходоодыг нь түлэнгээ алдаад ингээд Шишиба маань хамгийн сүүлийнхээ л хамгийн гой гоймонг тайван тухтай идэндээ гэж бодсон боловч алах ёстой нэг баачкан хажууд нь сууж тараад та хоёуланг нь хараад зугтэн штэ. Осарагийн санаатай хоолоо бас дээшээгээ авцсан. Хүсэн хүлээсэн Шишибагийн идэн гэж бодсон рамен нь шалаар нэг уйлахч биш, инээгч биш нөгөө дарвааныхаа араас хөөсөөр. Ингээд 3 дугаар ангинд дуслаа. Улмаас сонирхолтой болж байгаа болохоор манайхаа тэгэд subscribe дараад, лайк дараад үзээрэй. Энийг хардаа манай сувгийг үздэг хүмүүсийн бүхэл бүтэн бүр 60 гаруй хувь нь ерөөсөө subscribe дарахгүй үздэг юм билээ шүү дээ. Амар муухайгааз. За тэр ч яах вэ? Дараагийн ангиараа уулзцгаая дөө манайхаа. Bye bye. Зүрх.